өнөөдөр өглөө намайг огцруулдаг, чөлөөлдөг дүгнэлтийг дандаа уншуулдаг гэж шүүмжснэг манай байнгын орооны дарга Цогтбаатар маш хурдан шуурхай шийдвэрлж хүний эрхийг дээдэлдэг хүн учраас шүүмжлэгийг хүлээн авч томилсон дүгнэлт уншуулж байгаад баярлалаа. Тэгээ албан ёсоор уншиж өгнө. Улсын хурлын гишүүн дарга эрхэм гишүүдээ Монгол Улсын Их Хурлын дарга Гомжоогийн зандан шатраас 2023 оны 11-р сарын 30-ны өдөр ирүүлсэн Монгол Улсын Хүний Эрхийн Үндэсний комиссийн даргад нэр дэвшүүлэх сандыг Хууль зүйн байнгын хороо 2023 оны 11-р сарын 30-ны өдрийн хуралдаанаараа хэлэлцлээ. Байнгын орооны ухаанд оролцсон гишүүдийн олонх уг сандыг дэмжиж, дугрын сүнжтийг Монгол Улсын Хүний Эрхийн Үндэсний комиссийн даргаар томилох нь зүйтэй гэж үзлээ. Улсын хурлын эрхэм гишүүдээ Монгол Улсын Их Хурлын даргаас ирүүлсэн Монгол Улсын Хүний Эрхийн Үндэсний комиссийн даргад нэр дэвшүүлэх сандын талаарх Хууль зүйн байнгын орооны санал дүгнэлтийг хэлцсэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Баярлалаа.